10 сард багш нарын одоо олон улсын өдөр болдог. Тэгээд Скотт дүүргийн босруулын хэлтсээ, Скотт дүүргийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаас ерөнхий босруулын дунд сургуулиудын багш нарын холбоо ер нь жил болгон шилдэг багш нарыг шалгаруулдаг. Зөвхөн ерөнхий босруулын сургуулийн багш нар биш. Сургуулийн өмнөх босрол буюу цэцэрлэгийн одоо эрхлэгч нарыг багш нарыг шалгаруулдаг. Энэ бол багш нартаа урам өгж байгаа юм зүйл. Цаашлаад ер нь бол сайн багшаас сайн шавь төрөн шүү дээ, тийм ээ. Их хүн одоо биеэ хувааж үр дүрүүлдэг бол багш хүн бол өөрөө ухааныг одоо хувааж яж сайн шавьыг төрүүлдэг гэж үгэдэг шүү дээ. Тэгээд өнөөдөр бид нар шилдэг багш нараа шалгаруулж байна. Багш нартаа бас урам өгөх юм ажиллагаа зохион байгуулж байна. Ер нь Скотт дүүргийн хувьд бол нийтдээ 49 одоо ерөнхий босруулын сургууль байгаа. Хувийн болон төрийн байгууллага нийлээд. Тэгээ энэ жилийн тухайд бол Монгол Сансгийн газраас бол нийслэлийн засаг дарганы зүгээс за дүүргийн удирдлагын зүгээс гаргасан шийдвэрийн дагуу сургуулийн одоо хичээлийн хамрагдлын хувь бол их өндөр хөвтэй Скотт дүүргүүдээр байгаа. Зарим нэгэн хувийн байруудыг бол сургууль цэцэрлэгийн зориултаар түрээслээд ингээд ажиллаж байгаа хэлбэр нь бол их зүв болж байгаа нь бол амжилт дээр харагдаж байгаа. За гэхдээ Скотт дүүргүүдээр улсын төсвийн гол дүүргэнг оруулалтаар хийгдэж байгаа боловч он дамжаад царцчихсан ийм олон босруулын цэцэрлэг байна. Жишээлбэл 16 дугаар хороон дээр байж байна. 18 дугаар хороон дээр өргөтгөл хийгдэж байгаа мөртлөөс гаццсан ийм зүйлүүд байна. Тэгэхээр одоо улсын төсвөд яригдчихэж байна, тийм үү? 11 сар 15-ны дотор батлагдах хэвээр. За энэ дээр бол бас анхаараач гэдээ бид нар холбогдох бас Скотт дүүргээс сонгогдсон их хүлэн гүшүүд байгаа. 3 гүшүүн байгаа. Тэр гүшүүндээ бас хандж байгаа. За нийслэлийн төсөв бол 2 одоо энэ 12 сарын 5-ны өдөр 5-наас өмнө батлагдах хэвээр. Тэр нийслэлийн төсөв дээр бас энэ зарцсан байгаа сургууль зэрлгүүдийн барилгын ажлыг дуусгах чиглэлээр дөрөвтэй арга хэмжээ аваачаа гэж. Тэгэхгүй бол эн чинь нийтдээ энэ зарцсан байгаа барилгууд чинь зарим 4 жил, 5 жил, 6 жил явагдцсан. Нөгөө барилгын материалын үнэ нэмэгдээд байдаг. Ийм асуудал байгаа байхгүй. Энд яг Монгол орондоо ер байгаа асуудал шүүд. Тэгээс Скотт дүүргүүдээр бол нэг ийм нэг 4-5 сургууль зэрлгийн асуудал байна. Тэгээ энэ дээр бол бид нар бас анхаарал ингээд явж байгаа гэдэг энэ ташрамт эхлэе гэж ингэж бодчих. Одоо донд сургуулийн багшны холбоо манай байгууллага Скотт дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй оролцоо хамтраад хүүхд хамгааллын төсөл хэрэгжүүлж байгаа. Босрол хэлтсийн 3. Тэгээ энэ ерөөсөөр нь хүүхдийн гэмтрэгээс урсан сэргийлэх чиглэлээр нөлөөллийн тэ оролцооны за мөн дээрээс нь хүүхдийн нийгэм дэмжих хүчлэхээс өсөж чиглэлээр төсөл хэрэгжиж байгаа байхгүй. За энэ төслийн хүрээнд одоо манайх одоо 2 жилд явж байна. Энэ төслийн хүрээнд хэрэгжих явцад бас хүүхдийн оролцоог бас нийгэм дэлгэрүүлж тэ тэр хүүхдүүдийнхээ оролцоонд тулхуурлаад маш олон нөлөөллийн ажлыг сургуультай зохион байгуулсан багш нарт бид албаныхын зүгээс дэмжлэг үзүүлээд урамшуул болгож байгаа байхгүй. Энэ урамшууллыг бид нар сургуулийн хүрээнд сургуулаа зөвхөн Скотт дүүргийн дунд сургуулиудад бид нар энийхүү багш нарыг бид олгож байгаа. Тэгээ ерөөсөө өнөөдөр нийгэмд 4 тэ 10 хүүхдийн 4 нь тодорхой нөлөөллийн хүчирхийллийн хэмжээнд орсон байна гэдээ судалгаа байдаг. Гэтэл энэний яг хаана үүлэгдэж байгааг нэр томьёо зөвхөн хүүхдийн тухай яригддаг тийм ээ. Гэтэл өнөөдөр бүр ингээд манайд ч бас жоохон гажуудтай тогтолцоо байна. Юу вэ гэхээр одоо 100 тий зөнийхэн амралтаар зам дээр орсон хүүхэд сургуулийн нэр дээр бүртгэгдэж байдаг. Тэг эн чинь одоо бас ахын хүрээнд хэрэгнээ сургуулийн хүүхдийн тоо бол бүртгэгдэхээр энэ мэдчил одоо гажуудад байдаг байхгүй. Тийм болохоор бид нар бол одоо энэ хүүхдүүдийнхээ оролцоогоо бид нар бас нөлөөллийн ажиллаад тийм ээ. Одоо бүсийн бүстгэхээс зөв бүстгэхээс ахуулаад одоо мэдлэхээс ахуулаад тийм ээ үеийнгийн одоо гадуурхал байхгүй байх талаар энэ олон ажлаа тэгээд зохион байгуулж ажиллаж байгаа. За мөн дээрэс нь нийслэлийн одоо засгийн газрын тогтоол гарсан байдаг тийм ээ. Энэ А171 тогтоол дээр энэ тогтоол дээр school policy хөтөлбөр байна. Энэ school policy хөтөлбөрт бид нар зөвхөн төсөл хүмүүстэй үзүүлж байгаа юм өөрөө. Одоо энэ суулийн гадуурхалт гэдэг зүйл байна те яг ингээ мэдрэгдэхгүй байгаа мөртлөөсөө тийм чимиг одоо хүүхдүүд сэтгэл санаагаар ундаг үүнээс болоод амиа оролдог ч юм уу те ер нь сэтгцийн нэг эмгэгтэй болдог ч юм юм тохиолдол байдаг шүү дээ. Үүн дээр та бүхэн ер нь анхаарч яаж ажилладаг вэ? За энэ дээр бид нар сургуулиудын сэтгэл зүйчд нартай судалгаа авч те хэр өөрчлөлт явж байна. За одоо манай төр Скотт дүүргийн сургуулиуд дээр бид нар зөвлөлийн төсөл хүмүүстэй үзүүлж хата яг нэг уйлралтай нэг удаа манай сургуулиас те энэ цагдаагийн байгуулц бүртгэл байна уу? Ийм тоо авч байгаа юм. Эцэгхийн эргүүлэлт коридортой гадаанаас сургуулийн орчинд ингээд яваад байдаг. Гэтэл цагдаа дотор орж ирэх хэрэг бүртгэж байгаа гар утсаа алга болох. Тэ үүдингийн гадуурхал ингээд явагдахад энэ мэдээлэл бас тодорхой хэмжээнд бүртгэгддэг. Харагдсан юм байна л да. Яагаад гэвэл
мөрдөн байцаах ажиллагаа дуусах учраас тодорхой мэдээлэл гаргах төвч юм аа тийм ийм ажиллууд явагдав. Тийм болохоор бид нар бас энэ нөлөөллийн ажлуудыг хүүхдүүдэд лекц, семинар тийм за зурагт хоцсоод гэх мэт мэдээлэлээр хангаж оролцоогоор авч байгаа. Ерөнхийдөө бол бид нар Сүхбаатар дүүргийн хэмжээнд явж байгаа 40-45 сургууль байгаа шүү дээ. Төрийн болон хогийн хүчин сургуулийн энэ сургуулиудаа бид нар нөлөөллийн ажлуудыг хуваар гаргацсан лекц уншаад сургуулиуд дээр оролцоогоор хангаж авч байгаа.